Hi guys. За таад миний бичлэгнүүдээс үдсэн бах. Ойдлын машин маань хувцснуудыг маань хийчихт яаж фейлдж байгааг те. За тэгтээ энэ ер нь бол ойдлын машины маань буруу биш. Миний өөрийн л буруу юм л та. Би өөрөө мэдсээр байж ич л ер нь бол тэнэглээ зориглоод ойчдаг гэсэн үг. За тэгээд тэрнээс л бод хамаг сэлгээний зүүнүүд маань угарх нь угараа, далих нь далигаад. За бүх дамрнууд маань ч гэсэн сайхан угараа дуусж байгаа. За тэгээ миний бас ингийн хажуугаар одоо энэ төвлүүд маань өөрсдөө бас хуучирч байгаа болохоор ингээд ер нь бол тааран таарад байгаа л гэсэн үг л дээ. За тэгээ ойдлын машин маань миний л хувьд миний pet те миний нохоо гэсэн үг хөөхгүй. Баярлуулъя да чамайга. За тэгэхээр ойдлын машинаа баярлуулах цаг үлсэн байна. За баярлуулна ч гэж ямар ч ихсэн одоогийнхоо шинэ төвлүүд аа үтэй. Шинэ төвлүүдээс гаднаас цасуур өгөн зөндөө байгаа л да. Гэхдээ одоохондоо шинэ төвлүүд авчихт гайг өх гэж бодож байна. За гатаа гоё байна. Би энд нэг гоё газартай таарсан гоё нэрчүүдийн хуушуур. Аавууд бид хизээч муу бол хийдэггүй. Гүйцээ. Drop the mic. Гүйцээ. За амтны дэлгүүртээ ирсэн. Тэгээ дотор нь бол маш олон төрлийн нохоо байна. За энэ саарал нохоолт одоо 99 төрлийн самарталтаар самарддаг. За тэгээ энэгээр сайхан ирлис нохоонууд байна. Оо миний нохоо байна. Тэгтээ хятад гаралтай юм байна. За энэ уул молнууд яадаг чинь бөө мэд. Тэгээ сайхан хэсэг шокнд орж ангаа саргал гарч ирсэндээ. Энэ дэлгүүрийнхаа та хүнээс бас хэд хэдэн зөвлөгөөнүүд авсан, надад бас хэд хэдэн хэрэгтэй зөвлөгөөнүүд өгсөн. Тэгээ над өгсөн одоо хамгийн үнэтэй зөвлөгөө гэх юм бол мэдэрч ой. За тэгээд төлөвлөдөө авсан шин дамрнууд байна, шин зүүнүүд байна, зуутай зүүнүүд, махардаг зүүнүүд л гэсэн үг дээ. За одоо ажилдаа орно. Өнөөдөр хэдүүлээ юу их үхээр өмнөх хувцснуудынхаа илүүдэл материалаар дэр хийх байгаа. Yeah. Тэмчих зүг ш. Easy. За энэ том тортой юу вэ гэхээр миний одоо 10 жил их сургуульд юм хийн гэж мөрөөдж аваад мөрөөдөл нь биелээ өвслөд илүү гарсан материалууд л та. За одоо энэ палаж гэдэг жишээ нь миний 11-р ангита олимпиад турхаар хийжсэн палаж. За энэ хажуудлах нь үлзий хэмээ харалта. Ёо. Амар тали мэлийж ш. Тэгснэ зах махыг нь оёогүй. За гэн. Тэгснэ непро материалаар хийцэн өөй. Таймшигтэй. За тэгтээ яг гоё хөөх юм байна өө. За тэг энэ материалыг гаргаж ирэх гэжсэн. Энгээр хэдүүл яг дэрэйн. Яасан ч их мөнгөтэй байсан юм дэ зөвлөгч нь. За тэг энэ материал болохоор одоо яг юу гэдэм. Яг дэрний уутны доторх те. Жинхэнэ дэрийг хийнэ гэдэг юм уу. Би дэр хийж хагуур таадад гоё дэрний үүслийн талаар ярьж өгье. Угаасаа дэр ихт бол nothing special гэрэд, you know. За анх сэтэл нь яаж үссэн бэ те? Дэр ихтээ сэтэл юунаас үссэн бэ гэсэн чинь бүр амар дээр үед зүгээр л амтд одоо гараа дэрлж унтдгаас болж анх үссэн юм лээ. За тэнгүүтээ хамгийн анх яг хин дэр хийсэн бэ гэсэн чинь 5-аас 23 сая жилийн өмнө заяа. 5-аас 23 штэ. Сармагчингууд хийсэн байт юм байна. За тэнгүүд хамгийн их сармагчингууд зүгээр л модоор амар хатуу тий дэр хийж цаа одоо бидний төсөөллөөр л тэм хийдэг байсан. Тэг яг зориг нь юу вэ гэсэн чинь хүзүүгээ хамгаалах гэдэг юм элэ. За тэгэхээр одоо зарим хүмүүс нүний дэргүй унтах сайн маань гэж ярьдэн штэ. Тэгэхээр тэр бас эргэлзээтэй л гэсэн үг те. За тэгээд дараа нь Египтчүүд болохоро Египтийн үед бас хатуу дээр ашигладаг байсан. Та их хүүхэлтэй кино антрес зөндөө үзчихсэн баг. За тэгээд хамгийн анхны зөөлхөн дэр юу болохоор одоо эртний европчууд хийсэн байт юм байлээ. Тэгээд зөвхөн баячууд нь л дэр хэрэгэлдэг байсан гэж хэлээ шүү. За тэгээд миний хийж байгаа дэр болохоро одоо стандарт сайз гэж ярьдсан юм лээ. 16 инч хэрцгэн 16 инч буюу ойролцоогоор 40 санж харьцсан 40 санж дэр байгаа. За тэгээд дэрний ут маань бэлэн болсон. Тэ
нэлээ гоё дэрний утасан байна. За тэгээ дэрээ бас сайн чеклэх хэрэгтэй. Стер мэрээр байлдахад арайч хандварчгүй илүү дээ те. За тэгээ өмнөх бичлэгэн дээр маань нэг хүн ийм коммент хийсэн байсан. Одоо хох хайтлаараа чихмэл хийгээч ээ гэ те. Энэ бол бас над гоё санаа өгж байгаа. Тэр нь бол яг fashion vlog дундуур орох иймэрхүү бонус бичлэгүүд бол яг энэ материалын илүүдлэр юм хийж байгаа бичлэгүүд байх бах. Тэгэхээр та хэд бас надад гоё санаа өгж байгаарай. Яа. За тэгэхээр хэдүүлээ хоёр ууд хог хаягдлын нэг бүтэн тэгээд нэг хагас хаягдлаар нь ийм гоё хоёр төр хийлээ. Тэгэхээр та хэд ч гэсэн бас хого бити аяарай. За тэгээд бичлэг таалагдсан бол guys like subscribe сэвэдэг. За тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Bye bye.